Нийслэл хотын хамгийн үндсэнтэй байршилтах төслүүдийг танилцуулдаг байршил нэвтрүүлэг эхэлж байна. Энэ удаагийн дугаарт бид Улаанбаатар хотын хэмжээнд баригдаж байгаа тансаг зэрэглэлийн орон сууцны 20 гаруй төслөөс King Tower төслийг онцлон хүргэж байна. Deluxe Marshall Village хотгон дан ганц King Tower оронсоос биш Town House одоо Lux House-ыг бас зохицуулж өгснөөрөө цогц хотгон гэдэг утгаа агуулж ах шиг байна л да. Яг нийт төслийн хэрэгжилт хэдэн хувь явж байгаа вэ? За, манай төсөл бол нийтдээ 20 га газарт 2025 он хүртэл одоо хэрэгжих төсөл байгаа. Цогцлбор хотгон. А одоогийн байдлаар бол манайх 1500 га дайлыг бол ашиглалтанд оруулсан байгаа. Хотхны маань урт хэсгээр 0.07 га газарт хувийн эзэмшлийн хаусууд, дунд хэсгээрээ 2-3 давхар таун хаус, элит орон сууц, хойдлын хэсгээр бол King Tower апартмент мэн байрлаж байгаа. Одоогийн байдлаар бол манай таун хаус болон Lux хаусуудын захиалга ер нь дууссан. King Tower төсөл дээрээ бол захиалга авагдаа явж байгаа. Сүүлийн 2-3 жилийн хугацаанд бол 2-4 тэрбум төгрөгөөр тий амьны орон сууцыг худалдан авах боломжтой хүмүүсийн эрд хэрэгцээ ер нь их байгаа. Энэ дээр тулгуурлаа бид нар 2017 оноос эхлэн одоо хаус төр бас захиалга авах төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. Нийт одоо төсөл хэрэгжилт дууссан дараа одоогийнхоос одоо гадна төгсөл дээрч гэдэг юм уу ямар давуу талууд одоо нэмэгдэхээр төлөвлөж байгаа вэ? За, манай хотхны одоо бол 40 орчим хувь нь манай нийт одоо 20 га газрын маань 40 орчим хувь нь ногоон байгууламжаар бий болохоор ажиллаж байна. Одоогийн байдлаар бол жил ирэх тусам хүүхэд амран суух талбай, тоглоомын талбайг нэмж ашиглалтанд оруулж байна. Энэ жилийн хувьд бол манайх 800 хүүхдийн цогцлбор сургууль 250 хүүхдийн цэцэрлэгийг ашигланд оруулсан. Энэ одоо уг цэцэрлэг сургууль одоо Монгол оюуны цогцлбор сургуулийг ашигланд оруулснаар манай хотхны орсон сувгчд болон өөр одоо ойролцоо бусад хотхны орсон сувгчтэй River Garden, Encanto, Хүннү хотхны орсон сувгчд бол нэлээд сэтгэл ханамжтай байгаа. Бид нэр бас энэ төр дээр тулхурлаад орсон сувгчтаа одоо энэ тус сургууль цэцэрлэгтэй 20-100% хөнгөлтийн онцгой нөхцлүүдийг бол гаргасан байгаа. ...2016 оны 4-р улиралд бол бид нэр спорт комплекс буюу спортын бүх цогц үйлчилгээг одоо бий болгосон бүтээн байгуулалтыг ашиглалтанд оруулна. 2017 онд болохоор entertainment төвүүдийг одоо нэн ашиглалтанд оруулснаар одоо манай маршлын хэрэглэгчт маань хотгон дотроос гаралгүйгээр бүх зүйлийг одоо энэ хотгон дотроос бүр цаашлах бүр гэрээсээ гарахгүйгээр бүх хэрэгцээг ингэж авах боломжтой болж байгаа гэсэн. Танай яг хотгоны хувьд байшлийн гол онцлог нь юу байгаа вэ? За, манай хотгон бол дээр хэлсэн 2005 оноос хойш энэ төслийг бол анх хэрэгжүүлж эхэлсэн. Энэ төслийг бол анх хэрэгжүүлэхэд энэ мэдээж ингээд эзгүй хэрэгтэй хоосон тал газар байсан. Бид нар энэ байршлыг мэдээж сонгохдоо үн цэн нь улам өсөх байршил гэдэг үднээсээ бол харж исэн. Бас тухайн үед бол яг нөгөө агаарын бохирдол яг их эд эхэлж исэн. Цэвэр агаартай бүс гэдгээрээ л энийг сонгож байршлаад олсон маань ер нь бол нүдэ олсон асуудал болсон. Одоо бол хүмүүс өвлийн удиралд бол утаанаас сухтж тий. Цуслангийн байшин юм уу эсвэл одоо хоттой утаанда амьдрах уу гэсэн сонголтод өмнө нь бол тулгарчаад байгаа шүү дээ. Бидний хувьд бол хотын төвөөсөө 3 км-ийн зайтай цэвэр агаар туул голын урсгал, дөрвөн удиралын одоо агаарын цэвэршилттэй, дээрэс нь үндэсний цэцэрлэг төрөлгийн баруун талд гэхээр энд бол барилгажилт байхгүй орчин, байрныхаа одоо цонхны орчин, үзэгдэх орчин бол үнэхээр сайтай байгаа. Яг танай орон сууцны үнс нь яг юунд оршиж байна вэ? Одоо бол хүмүүс орон сууц худалдан авахдаа зөвхөн ингэж дөрвөлжин юм квадрат биш те. Одоо гадна орчин, зогсоол, одоо бүх нөгөө тансаг зэрэглэлийн гэдгээр бүх орчныг харж иж худалдан авдаг болсон байна л да. Тэгэхээр бид нар чанарыг эрхэмлэхээс гадна тухайн одоо хүмүүсийн нөхцөл боломжит таарсан одоо бас уян хатан нөхцөлтэй
бүх зүйлийг олгож байгаагаараа таавар талтай. Deluxe Marshall Village хотхны King Tower орон суусны төслийн ерөнхий төлөвлөлттэй танилцлаа. Харин нэвтрүүлгийн дараагийн хэсэгт оршин суугчдын амьдран суух ая тухтай орчныг хэрхэн бүрдүүлж байгаа талаар хөрвүүлж байна. Хоринга газрыг дотоодын болон олон улсын чанар стандартад нийцүүлэн барилгажуулан тохижуулах Deluxe Marshall Village хотхны төсөл 2005 онд эхэлж байсан юм. 2025 он хүртэл үргэлжлэх энэхүү төслийн бүтээн байгуулалт өдгөө 30%-аа явж байна. Ингээдээ Франц архитектурын шийдлээр Герман инженерийн хяналтанд 100% дотоодын ажиллах хүчин хөрөнгө оруулалтаар бүтээн босгож байгааг төслийн ерөнхий инженер онцолж байсан юм. King Tower орон суусны хувьд П хэлбэртэй гэдэг ч юм уу өрмөц шийдлэр шийдэж өгсөн байсан. Тэгэхээр архитектурын шийдлийн хувьд ярьчихгүй. А ер нь бол манай монголчууд маань ер нь Европ талдаа хүмүүс. А европчууд бол ер нь устайгаа, байгальтайгаа, голтойгоо, уултайгаа ойрхон байх гэсэн одоо зөв энерги, зөв урсгалыг одоо бий болгодог гэж үздэг. А манай хотхны хувьд бол мэдээж одоо энгийн хэрнээ сонгодог европ стандартыг нэвтрүүлэхээр одоо Франц архитектурыг урьж ажилласан байгаа. Бид нар одоо энэ бүтээн байгуулалтыг чанартай сайн гүйцэтгэхийн тулд Герман инженерийг бас урьж ажилуулсан байгаа. Би өмнө нь маш олон оронд барилга дээр зөвлөгөө өгч ажиллаж байсан. Одоогоор Marshall Town хотхны King Tower төсөл дээр хяналтын зөвлөх инженерээр ажиллаж байна. Манай Deluxe Marshall Village төсөл бол олон улсын стандартыг хангасан маш том төсөл. Яг одоо бидний хэрэгжүүлж байгаа King Tower төсөлч мөн дотроо Crystal, Diamond, Duplex гэсэн олон төрлийн люкс ангилалтай тансаг зэрэглийн орон сууц юм. Монголд одоогоор маш олон төсөл барилгын салбарт хэрэгжиж байна. Ихэнх нь бүрэн цутгамал болон төмөр бетон каркасын бүтэцтэй байгаа. Энэ бол инженер хүний нүдээр харахад үнэхээр сайн зүйл. Монголын барилгын салбар хөгжиж байгаагийн нэг илрэл гэж би боддог. Манай төсөлж гисэн өндөр маркийн M350 бат бэхтэй бетон хэрглэж байна. Мөн арматурын бат бөх чанар нь олон улсын стандартад нийцсэн байгаа. Энэ нь барилгын насжилтанд маш сайн нөлөөтэй байдаг. Сантехник болон заслын материалд нь Европын орнуудад үйлдвэрлэсэн олон улсын стандартад бүрэн нийцэх материалууд ашиглаж чанартай бөгөөд байгаль дээлтэй бүтээн байгуулалтыг Монголд хэрэгжүүлж байгаадаа баяртай байна. King Tower төсөл бол хот байгуулалт ерөнхий төлөвлөлийн дагуу дэд бүтцийн асуудал бүрэн шийдэгдсэн готхон байгаа юм. Өөрөөр хэлбэл гадна одоо захиргааны хангамж хувьд бол одоо 100,000 35,000 110,000 өндөр хүчлийн агаарын шуумуудыг зөөж оронд нь 630 кВ-гийн дөрвөн дэд өртөө шинээр барьж байгуулсан энэ төслийн хүрээнд. А мөн гадна дулаан хангамжийн хувьд төвлөрсөн дулаан толбож ус дулаан дамжуулах гурван төв барьсан. Энэ нь бол дайны улсын тоног төхөөрөмжтэй халаалтын хэрэглээн халуус тоног төхөөрөмж насосууд нь бүгд дайны улсын олон улсын стандарт төрсэн тоног төхөөрөмжөд тавигдсан байгаа. Хотын төвөөс 1.6 км цэвэр усны шугам энэ төслийн хүрээнд өөрийн хөрөнгөөр татаж байгуулсан. Ариут татварын хувьд 1.4 км ариут татварын шугам хийгдсэн байгаа. Ингээд үндсэндээ дэд бүтцийн хөдөл бүрэн шийдэгдсэн. За барилгын хийсэн хувьд бол дарахны төмөрлөгийн үйлдвэрийн арам моторыг авч хэрэгжилж байгаа. Амун преминиум конкретын өндөр маркийн бетон авч хэрэгжилж байгаа. Энэ нь бол юу гэхээр газар хөдлөлтөд 8 баалын юмдаа тесвэртэй барилгын хийцлийн хөдөлт найдвартай гэсэн үг ээ. Төсөл дээр бол
одоо инженер техникийн ажилтнууд, ажилчид бол дандаа Монгол ажилчид. Монгол инженер техникүүд барьж байгуулж байгаа. Нэвтрүүлгийн дараагийн хэсэгт King Tower орон сууцны интерьерийн шийдэл болоо дотоод цахим байгуулалттай илүү оройос танилцах болно. Бизнес зэрэглийн орон сууцыг байршил үзэгдэх орчин, ногоон байгууламж болон аюулгүй байдал зэргээр хэмждэг. Тэмдэж оршин суугч тэр дундаа хүүхдийн аюулгүй байдлыг хангах зорилгоор автомашингүй бүсийг ерөнхий төлөвлөлтөд оруулж гисэн гэдгийг King Tower зөвлийн борлуулалтын албаны дарга онцолж байсан юм. Харагдсан үед их гоё юм тий. Тэгэлгүйх одоо манай King Tower зөвлийн богд уулын хормоо төр дээрэсний үндэсний цэцэрлэг төрөлөө харагдж байгаа. Өглөө нь ялангуяа нар мандах вивийн уулын харагдах харц туулголын энэ буруустай ойшгоо манай King Tower апартментийн Diamond Angle-ийн Penthouse-аас ерөөхд алган дээр тавьсан юм шиг харагдж болж байгаа. King Tower апартмент 5 оддтой зочд буудлын стандартаар баригдсан гэж хэлсэн. Яг ямар онцлогуд байгаа юм бэ энд? Манай King Tower хотгон маань ерөөхд нэг дахртаа үйлчлэгээнүүдийн төвлөрүүлсэн 24 цагийн харуул хамгаалалт ресепшнтэй мөн энэ хотгон маань гадна талаараа одоо харуул хамгаалалттай давхар дабл хамгаалалттай гэж ойлгож байна. Тансаг зэрэглийн орон сууцнууд хэрэглэгчдийн одоо бүхэл хэрэгцээг хангалттай төлөвлөгөө ажиллаж байна шүү дээ. Тэгэхээр яг танах бол Монголын анхны цогц хороол гэж явж байгаа. Тэгэхээр яг ямар ямар онцлогуудыг юу н орон сууцныхаа энэ төлөвлөлтөнд шингээж байна. Анх бол ерөөхдөө энэ King Tower зүслийг Франц архитекторын зургаар герман инженер Хялтандор ерөөхдөө хийсэн баг. Тэгэл ерөөхдөө одоо энэ хад хоцчилт анх яг одоо энэ хад үндэсний цэцэрлэг төрөлнгийн ойроод нэлээд хоцчилт өрнөн гэсэн тооцооллоор бид энэ хотгон дотроо олон улсын дунд сургууль, цэцэрлэг, дээрэс нь спорт цогцлбор, entertainment төв, усан оргилуур, тэгээд хүүхдүүд гэр бүлтэй гоё салхилахаар автомашин бүс эдрийг бүгд ингэ төлөвлөж гисэн. Байшингийнхаа яг урд хэсгээр автомашин бүс маань байгаа. Одоо чинь автомашин бүс маань нэгдүгээр таны хүүхд гадаанаа тоглоход аюулгүй тоглох дээрээс нь цонхоо хагалах дуу чимээ орчихгүй байхаар ер нь төлөвлөж гисэн. Тэгэхээр яаж зохицуултыг хийсэн гэсэн үг вэ? За, барилга маань ерөөхдөө доороо бүгдээрээ холбоотой B1 B2 давхар гэсэн том градиент системээр хооронд нь олбож гисэн байна. Иргэдийн үед 2 болон 3 өрөөг илүүтэй сонирхдаг шүү дээ. Ам бүл нэмээд ирэхээр байраа солих, одоо сонирхлын үед ч гэсэн ингээд баян ингээд дээшлүүлэх сонирхолтой байдаг. Танайх энэ тал дээр яг ямар бодлого байна гэж байна? Мэдээж нөгөө залуу гэр бүл анх амьдрал зохиохдоо эхний ээлжинд бол нэг юм уу 2 өрөө хангалттай байдаг. 2-3 жилийн дараа хүүхдтэй болно бас ингээд ам бүл өссөний хэрээр тухайн гэр бүл байраа томруулах хэрэгцээ гардаг. Бид нар бас энэ төсөлт энэ дээр маш анхаарч ажиллаад одоо жишээ нь та 2 өрөө байранд амьдарч байгаа дараад нь 3 өрөө байранд орох хүсэлтэй байвал бид нар таны амьдарч исэн байрыг одоо солиод илүү томруулаад зүргэн билнээр аваад ийм системтэй худалдаа бас хийж байгаа. Энэ бол ерөөхдөө манай хэрэглэгч нарт аягүй таалагддаг. Засгийн газар ипотекийн зээлийн журамд өөрчлөлт оруулж 80 м квадратаас дээш талбайтай орон сууцыг 8% зээлд хамруулахар шийдвэрлсэн. Уг захирамжийн дагуу King Tower зүслийн орон сууцыг ипотекийн зээлээр авах боломжтойг тэрбээр онцолж байлаа. Төлбөрийн хувьд уян хатан нөхцөлийг санал болгож байгаа гэсэн энэ талаар дэлгэрэнгүй танилцуулах. Өнөөдөр бол ерөөхдөө та жижиг байруудыг ипотекийн зээлээр 7 хоногийн дотор одоо банктайгаа уулзаад бидрээ зөвлөгөө аваад хурдан шийдэх боломжтой байгаа. Том байрууд дээр 50% бэлнээр төлөөд байранд ороо тамдирч болно. Үлдэгдэл 50% та 3 жил буюу 36 сарын дотор огт хүүгүүгээр төлөх боломжтой байна. King Tower орон сууцны дотоод зохион байгуулалтууд нь яг ямар онцлогтой байгаа вэ? Бид нар жил болгон хэрэглэгчийн судалгаа хийж байгаа. Тэгээ ялангуяа Монгол хүмүүс маань Аз хүмүүсээс арай өөр дахин давтагдахгүй өөрийнхөө одоо авч байгаа байр нь ерөөхдөө тийм олон биш. Тэгээд өрөнгө зохион байгуулалттай тийм байрнууд дуртай байдагтай холбогдуулаад бид нар King Tower дээр өндөр 6 м өндөр цонх 6 м өндөр тааз тэгээд дээрэс нь одоо хоёр орцтой хүртэл айлч орцоор нь гэрлөө орж гарч иж болдог гэд өрөнгөц дотроо шаттай 3 өрөө ч юм уу том жижиг янз бүрийн зохион байгуулалтыг одоо хийж байгаа. Тэгээд одоо манай King Tower дээр 2-оос 8 өрөө бүхий 59 м квадратаас 360 м квадрат хүртэлх апартмент хос давхар буюу дуплекс загвар пентхаус гэдэг дээвэр дээр одоо задгаа террастай ийм зохион байгуулалтуудыг метр квадратын хувь харьцаа адилгүй зохион байгуулж байгаа.
Жишээ нь энэ байрны тухайд яг ямар онцгой шийдлүүд байна? За энэ байр маань одоо манай 5 дахь ээлжийн орон сууцны байгаа. Тэгээд хоёр орцтой. Хоёр орцсных нь одоо альч талаар нь орж гарч иж болно гэрл үгээ. А мөн одоо хүүхдүүд маань томроо тустаа гарна. Тустаа гарсны дараа мэдээж нөгөө анхнаасаа авсан 223 м квадраттай том байр маань томдож эхлэн шүү дээ. Тэр үедний энэ байраа хуваагаад талын зарж болно эсвэл хүүхдэд өвлүүлж болно гэдэг тустаа байр болох зохион байгуулалтар бас өрөмцөөр шийдчихсэн байна шүү. Байрны онцлогийг одоо мастер бедрумд нь орж ирж байна. Энэ байр маань өөрөө 5 өрөө байр, 2 хүүхдийн өрөөтэй 0 өрөө хоорондоо холбогдсон. Ажлын өрөө нь бас тустаа хийгдчихсэн. А цочны өрөөний хөдөлгөлөөр бид нар галтгооны хэсэгт нь галтгооны хэсгээ цонхтой хийж гүсэн байна. Яг л үгээр Монгол айлууд маань ерөөхдөө гэртээ айгүй махан бүтээгдэхүүнтэй хоолод хэргэлдэг. Тийм болохоор агааржуулалтын айгүй сайн шийдчих хөстэй байсан. За энэ өрөөний хөдөлгөлөөр эцэгхийн унтлагын өрөө байгаа. Дотоод ховц солих өрөө, ариун цэвэр өрөө шийдчихсэн. Ариун цэвэр өрөө болон ховц солих өрөө нь байгалийн гэрэл орохоор шийдчихсэн байна. Тэгээ одоо орчин үеийн компаниуд маань ерөөхдөө эко буюу байгальд ээлтэй бүтээгдэхүүнүүдийг барилга болгох энэ бүтээн байгуулалтанд их хэрэгжилж байгаа та. Бид нар яг тэрнтэй жишг адилхан ихэвчлэн одоо барилгад хэрэгжилж байгаа бараа бүтээгдэхүүнүүдээ Герман, Европын орн, Польш, Турк гэж авчирч байгаа. Одоо чинь энэ шалыг болохоор Тэр хөрн буюу Германы брэнд хэрэгжилж байгаа цэвэр мод шал байгаа. А цонхны хувьд болохоор Шоко, дээрээс нь Бека гэсэн хоёр Германы компанитай хамтарч ажиллаж байна. Парны хувьд болохоор Туркас ирж байгаа Хайскрафт гэдэг пар байгаа. А обооны хувьд болохоор бид Герман болон Солонгосоос яг хамгийн сүүлийн эко технологитой тийм цайвар одоо энгийн тийм олон хий хааргу шинэ дизайнтай обоонууд хэрэгжилж байна. Ариун цэврийн өрөөнд дагц бэлтаанууд болохоор Италиас бүх бэлтаагаа оруулж ирдэг Темпини Монголиа гэдэг компанитай бид 100% хамтарч ажиллаж байгаа дэмжиж байна. А нойтлын тоноглуудын хувьд болохоор American Color брэнд, Испани Porcelanasa гэдэг брэнд байгаа. Төлбөрийн нөхцөлийн хувьд ямар? Яг одоогор манай King Tower-ос захиалга авах юм бол онцгой нөхцөл байгаа. Энэ юу гэхээр 19 сая төгрөгнөөс 119 сая төгрөгийн төлбөрийн хөнгөлөлтийн нөхцлүүд байгаа. Одоо та манад байраа захиалгах юм бол сая ашиглалтанд орсон Монгол оюун олон улсын сургуульд хүүхдээ нэг хүүхдээ жил үнгүү сурах боломжтой байна. Байшил нэвтрүүлгийн энэ удаагийн дугаард хотын хамгийн цэнгэг агаартай бүсэд байрладаг King Tower орон сууцны төслийг танилцууллаа. Хамт байсан танд баярлалаа.